Энэ чинь одоо юу вэ? Хөөй, хөөй, хөөй. Би буумаар байна. Энийг хар л доо. Урд хайрцаг чинь нэг байгаа. Новш гэж. Би буцаад шоронд суумааргүй л байна шүү хөөй. Колиныхыг 200 доллараар авъя. Колиных биш ээ. Янзтай юм аа. Uber-ийн дуудлага ирчлээ. Энэ Uber-ийн тэрэг юм уу? Тэгэлгүй яах вэ? Slow down. No, you can't catch me. I'm on too fast on the gas, don't chase me. Гараа ингэж өргөөд би бол чанга залуу гэж хэлээрэй. Би бол чанга залуу. 3 a.m. Миний тэнсэн харгалзах ял дуусахад 3 өдөр үлдчихэд байна. Буутай явж байх үедээ надад битгий хэлээрэй заа юу. Үнэмшилтэй няцаалт. Чи энэ бууг яриад байна уу? Аа? Энэ бууг? Бууж үз. Сайхан амраарай, Коли. Хөөй! Хөгшөөн! Зогс! Зогс! Битгий буудаарай, битгий! Та бол хэрэгт холбогдсон гэмт хэрэгтэн ноён Хоскинс. Буруугүй гэдгээ батлах хүртэл шүү. Йой. Үргэлж буруугүй гэдгээ батал. Одоо болно. Боль. Битгий буудаарай, битгий буудаарай. Америкчуудын нүдийг нээсэн кино. Ухаарлаг хүч. Чи энд хар хүн шиг аашлах хэрэггүй шүү. Чи Майлсаас салах хэрэгтэй. Майлс бол миний сайн найз. Чи тэрнээс олж буцаад шоронд сууна эсвэл алуулна. Майлс! Энэ сүүлийн 7 хоног чинь шүү. Хөөй! Шүүгч ялыг чинь жилээр сунгах болно. Энэ бол бидний амьдрал. Сонгох эрхгүй хувь тавилан. Чи битгий өөр хүн шиг дүр эсэг. Боль! Та нар муу мангасууд ирэх болгондоо намайг төрлөх хотдоо мангас болчихсон юм шиг санагдуулдаг. Үл харагдах газар. Би алуурчин биш.